Hi. Өнөөдөр K-pop industry буюу K-pop ертөнц гэж ярьдаг энэ том нөлөөллийн байгальд үзүүлж байгаа гайхалтай нөлөөллүүдийн тухай ярина. 2000 оноос өмнө болохоор Америкийн шоу бизнес бол дэлхийг атгачихсан. Ер нь фэнүүд нь дэлхийд даяар байдаг. За бусад орнуудаас хамаагүй том хүчтэй нөлөөтэй гэж яригддаг байсан бол 2000 он гарснаас хойш өмнө Солонгосын зах зээлээс K-pop урсгал гэж гарч ирсэн. Энэ урсгалын маркетингийн хүчээр өмнө Солонгосын борлуулалт, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ, орлого, зах зээл зэрэг нь маш том тэлэх боломжийг олгосон байдаг. Энэ том нөлөөллийнх нь хачаар аялал жуулчлал, үйлдвэрлэлээ, борлуулалт зэрэгт нь бол том хэмжээний нөлөө үзүүлж байна гэж үздэг. K-pop-ийн хамгийн том үнэт зүйл fan base буюу фэнүүд эдэг. Фэнүүдийн нөлөөллөөр хамтлаг дуучид нь хэр нэр нөлөөтэй авах вэ гэдгийг шийдэгддэг болохоор үүнийгээ дагаад бас хайртай хамтлаг дуучтайгаа илүү том мундаг байлгахын тулд фанатуудад бүх зүйлээ зориулж сэтгэл зүрхнээс ханддаг байгаа. оны 12 сарын 9-нд Blackpink хамтлаг нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх хэсгийн сайн санааны төлөөлөгчөөр сонгогдсноос эхлээд ер нь байгаль орчинд K-pop-ийн нөлөөлөл ихслээ гэж ер нь бол дэлхийн нийт харж эхэлсэн байгаа. Hi, this is Blackpink. Recently, we've been hearing more and more news about climate change. We're not experts and we're not fully aware of all the issues, but we do care about our planet and we want to learn more. We learned that our world is changing. Every year, we're seeing more extreme weather, things like heat waves, droughts, and flooding. 수많은 이유 중 하나는 바로 지구가 자연 서식지를 잃고 있고 많은 자연 환경들이 빠른 속도로 사라지고 있기 때문이라고 합니다. I was born in 1997. At that time, 46% of the Earth was made up of natural habitats. But now, only 35% remains and more are disappearing every day. Хүчтэй үгнүүдийг хэлж хүмүүсийн анхаарлыг хийшээгээд хандуулж чадсан гэсэн үг. Үүнээс гадна BTS хамтлаг Hyundai моторстой хамтраад hydrogen cell буюу ус төрөгчийн мотортой машиныг рекламддаг. Global Hydrogen Campaign буюу ус бид нарт ямар хэрэгтэй вэ гэдэг маш том мессежийг өгч эхэлсэн. This is worldwide awesome. A small travel for a better future. Feel it in the air. Feel it in our moves. Sing it out loud. Sing it out proud. Hydrogen cell бол байгаль орчинд хамгийн ээлтэй инженер тооцогддог. Ягаад гэвэл энэ мотороос гарч байгаа хамгийн том хаягдлын зүгээр ус гардаг. Хүчил төрөгч, ус төрөгчийн хооронд ийм уруулын явуулснаар цахилгаан машин шиг тийм химийн хорт нэгдлүүдийг ашиглахгүй гэдэг нь маш том давуу тал болж өгч идэг. K-pop индастригийн хамгийн том зүйл болохоор фанатууд хайртай дуучдынхаа төрсөн өдөр бол ямар нэгэн альбомын нээлт зэрэгт бол маш их хэмжээний бэлэг өгдөг. Ийм их шаардлагагүй бэлэг өгөхийнхөө оронд бол фэнүүд нэг зүйлийн дор төвлөрсөн олон тооны хүн хүчтэй залуу үе гэдэг давуу талаа ашиглаад сонирхолтой бэлгийг одуудтай барьж эхэлсэн байгаа. Жишээ нь хөтөлж авах боломжийг ашиглаад маш сонирхолтой амьтдыг хайртай дуучдынхаа төрсөн өдөрт нь зориулж авч өгдөг байгаа. За үрчилж авна гэхээр яг ингээд үрчлээд авчна гэсэн үг биш. Ер нь бол тэр амьтанд зориулж амьдрах нөхцөлтөнд зориулж WWF-д
хандив өгж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд оронд нь бол зүгээр сертификат чихмэл тоглоом хоёр авдаг байгаа. Бид нар бас энэ үрчилж авахтай адилхан музалаа бүхэн зэрэг юм улаан номонд орсон амьтдаа ингэж одоо үрчилж авах боломжийг нь олгож ивэл маш сонирхолтой санагдсан. Гойд байгаа нэг мазалаг тий Путин гэд нэрлэлсэн зөвхөн тэр нэрэнд нь зориулж бид нэр одоо үнцний бүтээхэнд бол хандив өгнө гэдэг бол маш гайхалтай санаа гэж бодож байна. Тэр нэг дуучны төрсөн өдөр болоход үүнд нь зориулаад одоо мод тарьж эхэлсэн байгаа. Жишээ нь гэхэд BTS хамтлагийн 2 гишүүний төрсөн өдөр болоод дуусгаад одоо 2 том ойн төгөл үүссэн байх жишээтэй ядгвал тийм олон хэмжээний фэнүүдтэй болохоор нэг фэн нь нэг мод тарихад 2 фэн нийлээд нэг мод тарихад ой үсгэх чадaltaй ойн төгөл үүсгэх чадaltaй байна гэдэг бол үнэхээр гайхалтай том хүч гэж бодож байна. Гамшиг төрсөн гэр ахуйд бол хандив өгөх одоо тэр дуучны нэрээр хандив өгөх тохиолдлууд маш их байдаг. Иймэрхүү фэнүүдийн ийм нөлөөллийг ашиглаад хамтлаг дуучид ч гэсэн өөртөө бас хариуцлагатай болж эхэлсэн. Жишээ нь дахин боловсруулсан материалаар хийсэн цүнх хэрэглэл одоо хэрэглэл эднэр ашиглаж эхэлснээс гадна өөртөө тэг хог хаягдaltaй бай гэх одоо YouTube channel ч гэсэн өөртөө нээсэн байх жишээтэй. Хоёр талдаа ингэж сайн үйл хийгээд байгаа нь болохоор K-pop-ийн нэр нөлөө хүч ямар төвшөнд хүрсэн гэдгээсээ гадна бас урлагаар хүнд юу ойлгуулж болох вэ? Хүнийг хаашаа чиглүүлж болох вэ гэдгийг хамгийн том сайн жишээ гэж бодож байна. Тэгээд бодлогод ч гэсэн айгүй сонирхолтой байлаа. Тэгээд see you bye.